Ингээ үзсэн чинь айгүй муу саргаж тий. Ичээд тэр гал дуудсан. Гал зааж өгөхгүй бол энэ Гял гял зааж өгөхгүй шиг бол гял зааж өгөхгүй бол миний багш гэчээ сурсан юмгүй нөө. За, өнөөдөр хамаг будаг шунхаж ирж ирлээ. Одоо надад эхлээд хэлнэ штэ. За. Будгаа яаж арилгадаг гэлээ? Шууд усан дараа хөөсөр угаачдаг уу? Бараг шампунаар угаач. Шампунаар л угаачдаг шүү дээ. Тэр одоо хоёул будгаа арилгахаас эхэлнэ штэ. За. Тэнд одоо cleansing oil гэдэг юм хэрэгтэй. Би танд дэвтэр Cleansing юу байгаа? Үгүй, дэвтэр бол биш, энэ дээр бичээл энэс л харна. Тийм үү. Та гэхдээ нэг нэг хураангу бичээд авчвал зүгээр л дээ. Нэгтэн дээр, хоёртон тэргээд тэгэхгүй байн ба үзээд байвал та утсан дээр бичээд авчихвал. За, тэгээ. Тэ? Би танд та өмнө бичиж авч ирсэн да. Одоо нэг ийм харах юм хэлэхтэй юм л та. За, наадгаа та барьжээ. Заавал одоо жишээ нь cleansing нөө мэцлэний усаар арччихаа заавал энэ oil энэ их юм хэрэглэх хэрэг байна уу? Аль аль нь байж болно. За. Одоо жишээ нь байн усаар арчаад байхаар нүр чи хуурашаад байдаг байхгүй юу? За. Ус чин дотор алкогол агуулсан байдаг болохоор За. тэр нь аль болох зөөлөн та юм гоё ярьстай юм шиг нөө oil, зөөлөн тосон юм хэрэглүүл зүгээр. За. Тэгэхээр та cleansing oil гэж байдаг юм мэдхүү. Энэ oil мөн үү? Аа, Gel гэж энэ биш байна. Хөөс байна. Одоо энэ Аа, double за. хоёр дахь удаа цэвэрлэхдээ энэгээр ахгүй. Эхлээд та Энэ юу вэ? Энэ Энэ юу вэ? За, энэ баг мөн байна А? да. А, энэ бас gel хөөс. Gel аа биш үү? Энэний За. өмнө нэг юм будгаа Oil. арилгаж авах нэг юм Тос хэрэгтэй. за. Тос эсвэл ми Balm гэж байна. чинь болно. Аа, за, oil, balm, water, тэгээд pad аа нөгөө юутай ийм шингэнтэй те pad. Тий. За, ийм юм хэрэглэн. За, тэгээд Тий, аль нэг нь. тэгээ энэний араас makeup өөр юм уу, өөр юм уу? Одоо энэ тосны Double араас. cleansing гэж юм баггүй. Энэ хоёрыг аль нэг аль нь чужуулна. За. Тэгээд энэ бол ингээд гүн цэвэрлэгээний орой байхгүй юу? За. Тэгэхээр нэг гуйжуул бол бас зүгээр юм. Та гуйжуул үзчихсэн үү? Хаяа нэг нөгөө хажууд нэг юм лаг хүмүүс нүрэ цэвэрлэв юм эвэрлээ гэхэр тэднийг дуурайн штэ тий. Тэгвэл энийг тэр тийм үедээ л хэрэглэн. Тийм биш үедээ бол энэ хоёр л явахд болно. За. Будгаа арилгалаа, хөөсөр угаалаа. Тэгээд За. будаг чинь арилгаа сайхан болчих. Тэгээд skin care хийнэ гэсэн үг. За. За, тэгвэл нэг арилгаж байгаа юм шиг царайлах уу? За, одоо хоёлаа тэгээ нэг жоохон Яах вэ? будагтай үед байхгүй юу? Тэгэхээр За, энэ чи одоо л би ингээд усанд орчоод юу ячаал явж байгаа юм. Энэ нөгөө шууд олон шууд skin care. энэ мэс цацчаал яваа юм. За, сайхан. Жинсэн хүн ороход өнөртөж байна. Тийм юм байх та. Тэгж л өнөртөд тийм. Carrot гэж юм. Тэгтээ хүн ороход өнөртөд байгаа. Тэгээ хоёлаа сая бол цэвэрлэгээгээ бол хийсэн угаасаа сэрхэн нүртэй болохоор тий. За. Будагтай үед бол тэгж арилгах нь шүү За. дээ. Шууд хөөсөр угааж болохгүй, гүйцэд арилгахгүй будаг чинь гэсэн үг. Энэ хүзүүнээс ихээр гарах юм аа, нүүрнээс илүү. Хүзүү сайрч гэл. Энэ урт урт 2 м хүзүүнээс маань. Ой. Урт хүзүүтэй хүн ч бас асуудалтай тий. Талбай ихтэй. Талбай ихтэй. Материал их үрэтэх юм. Материалын зардал ихтэй. За. За, тэгчээ одоо тэгээ сайхан mist ээ цацлах шүү дээ. За. Mist ийг бол ер нь хизээ чамаагүй. Байнга л цацчих. Гэхдээ setting spray биш шүү дээ. Skin care Setting spray гэдэг чинь үгс үг үү? тэр нөгөө тийм будагны араас Аа, будагны тэр араас чинь. нь болохгүй шүү дээ. Будгийг чинь удаан барихгүй болох. Аа, за. Та дээр бол буруул Энийг юу гэнэ, setting spray? тий, будаг барьдаг. Аа, тэгээд будаг төгждөг. Будаг төгжигч. Энэ бол mist биш. Тэ? Саяных шиг юм ус биш. Чигшүүлэх биш, наа чи барих үйлчлээ дээ. Будгийг төгжиж будгаа удаан байлгах. За. Зөв. За, тэгээ юмудаа бүгдэнд нь ингээд нэг гоё жоохон ингээд шингэх юу өгнө, цаг өгнө. За. Тэ, нүрэндээ ингээд гоё шингээгээд яваад юм хамаа хийгээд эргэж ирээд дараа чинь. Аа, за, тэгэхээр Тэгэхээр удаа. ухсруулахгүйгээр нэг 2 3 минутын зайтай л шин. За. За, тэнгүүд тэр хооронд юу хийх вэ? Би хэд нөө нэг тос төрөгчөө story хийсэн чи хүмүүс намайг шоолж байна. Жоохоо ээжийнхаа будгаар бод тоглож байгаа хүүхд шиг гэж байна. За, тэгээд юмнуудаа ингэж төрөх энэ төр гинэ. Юмнуудаа шингэнээс нь өтгөн бүттэй хүртэл яв энэ төр гэдэг. Та хөөрхөн зөндөө зөвлөгөө ирсэн шүү дээ. А таны юу чи юу вэ? Эднэр нүрэндээ хүртэх тоснож эднэр юм аа. За, тий, одоо яг бол төрөхдөггүй шүү дээ. За, тэгээд дээр юу төрөх хэдээс? Эдрийг л төрсөн л дээ. Гэхдээ ингээ одоо төрхөх хэрэгтэй байна. Эднэр одоо энэ хоёр гэхэд тос заяо. Тос байна. Гэхдээ энэ хоёр одоо хоёулаа өдрийн тос заяо. Гэхдээ ингээ хоёр өөр бүтцтэй. Эх хүүхий. Энэ нь арай өтгөн байна уу? Creamy. Тийм ээ, тэр нь Чи арай ингээд Зөөлөн байна, тий? гар дээр түрхэд үзтээ. Наач энэ арай юм энэ арай будагны дор болохоор юм байна. энэ бүр rich cream байгааз. Эний та орой төрчихгүй юу? За, бас тийм те. Тэгэж болно. Энэ арай тэгвэл Тийм, арай хөнгөн Тий. бүтцтэй, рээлэн бүтцтэй маягийн. Тэг ядж яхад эдгээр нь тий усан сүртэй маяг ядж яхад бүгдээрээ Францаар бичсэн. Утас шүрмсээ ашиглахгүй бол хараад уншаад ойлгохгүй маа. Одоо тэгэнгүүт шууд та mist ээ цацаал адаас нь одоо нөгөө За. шингэнээс өвтгөн рүүгээ. За, тэгээ. Энэ essence гэж байна уу? Lotion байна. Энэ Lotion essence гинэ. За, За. энийг хэрэглэж. Тэгээ сайхан сэгсэрч байгаа хэрэглээ. Гараа олохтой байгаагүй шүү дээ. Тэгээд нэг үг нь serum байвал зүгээр юм. Тань serum байгаа юу? Serum гэдэг чинь. Serum Serum гэдэг чинь одоо- биш, энэ шүү. Энд чинь нарны тостой нэг юм. Биш ээ, энэ serum хаа. Үгүй ээ уншихаас. Skin protecting. Наа чи бараг л тийм serum шиг юм баха. Үгүй энэ жоохон өнгөтэй юм байна. Тийм крем base maze ч юм уу нэг тийм юм байна да. Чи гар дараа тавиад үзтээ. Тийм. Наа чи кремний доор уу? Нарны тосны оронд ч юм уу крем. Гэтэ наа чи SPF нь амар бага байгаа зү 15 хаа. Тийм base юм уу энэ одоо skin protecting and correcting гэж юм те. Тэр хамгаалах юм байна. Тэгээ жоохон хэлбэр. Correcting энэ төр гэдэг шүү дээ. Protecting. За энэ жоохон base маягийн л юм шиг байна. За. Өнгөн чулууг бас нэг тийм амар. Өтгөн бүтцэн ямар байна? Энийний дээр түрхэж болохоор уу? Тийм болно. Шингэвтер байна уу? Гэсэн үг юм байна. За. За одоо та энийг хэрэглэлээ. Serum байдаг бол serum зүрх нахгүй. Одоо нөгөө serum чи янз бүрийн нөгөө хилароны acid масид гээд байдаг штэ. За. Коллагийн моллагийн те. За. Тийм юм байвал тэрийгэ түрхэн. Serum. Өөр тийм байна. Өөр брендийнх гэрт ухвал байгаа. Хугацаанд дуусчих бол байгаа. Serum чинь гэхдээ айгүй бага түрхэх их тэрсэн жоохон хүчтэй найдвартай болохоор. За. Serum орой их түрхэн. Өглөө будалтны дор юмнууд айгүй бага бага. За. Гол нь сайн шингээж түрхэн. За. Гүн тэнд ингээ бөөгнөлчих юм бол нөгөө нэг яадаг штэ ойлонгийн нэг бөөгнөлдөг. Бүндгнөөд тэгээд кремэ түрхэхээр Тий. яг арчмар санагдаад аваараа зуралдаад ингээ хэр шиг гараад идэх те. За одоо хоёлаа юу яач. Энэ таснаасаа жоохон түрхэд үзье. Сая түрхээгүй лөө? Түрхээгүй шүү те. Багыг. Будалтны дор ер нь их тас түрхдэг. Гэхдээ За. та багаа болно болно. Болно. Надаа сайхан шингээгээд бүх хэсэгтээ тараа. Энд маш их батга гарч. Олноороо орсон байна тий. Олноороо бүр ингээд группээр найзуудаараа хамтлагаараа бараг бидний энэ чаар хэд өдөр шоудчих. Намайг шоудж байгааг мэдээ зэрэгцээ шоудаад байгаа. Уул нь хоёулаа энэ хоёр хоёулаа байсан ч одоо бүр найзуудыгаа дуудаад группрээ гусчих. Чи яаж байгаа бол бид нар бас яана гэдэл барьцалдаад л үзээд байна. Гар араас нь хурдан биш л гээл та За ойлгож. за хурдан биш. Сайн нүрэнд ингээд нөгөө арина хичиг ингээд. За сайн яа гэдэг гэлээ. Тагшаад байд. Пигээд байд. Тагшаад байд, тагшаад байд гэдэг шиг. За тагшаад байд, тагшаад байд. Тагшаад Тэгээ байд. одоо араас нь дахиад мисээ татжуулна. За одоо жоох нэг юм наалдамгай байна. Тий, одоо хоёул энийг эргэж бас үзег болохоор бас энийг эхлүүлж болохооргүй байна. Бас их наалдаж байгаа. За тий. Бараг төрөхгүй ч бас байна. За болно тэгвэл. За одоо нэг үлдсэн тосон зокны тос байна. Зокны тосыг будагны доор түрхэх хэрэг байна уу энэ вэ? Аа, жоохон түрхэж болно. Оройдоо л их түрхээд. А энэ бол мангар өтгөн тос байлээ. Өглөөдөө бол маш бага. Ёслол. За байж талын. Тэгэхгүй бол бас дээр нь бодог Зурлаад идрээд харааж чадахгүй болвол тэр хэсгийн нүдний бодог нь бөөгнөр. За. Энэ хоргоороо. Энэ хоёрын хайл нэгээр хамгийн даралт багтаа гарна. За. Энэ үрчлээ арил чи Ямар ч хүчлээ алах вэ? би өчигдөр маш сайн унтсан болохоор энэ үрчлээ гайгүй энэ доор жоохон цэл хийх гээд байна. Энэ энэгээр. Оо нэрээ өглөөдөө бас энийг төрч болно. Учир над ч өгсөн энэ нэг шариктэй их гар хуруугаараа нь ялахгүй. Амар. Ингээд ийм төмөр шиг тэгээд энэ нь ийм таатай мэдрэмжтэй. Тэгээд ийм өтгөн крем шиг юм юу нэ? Ийм одоо шингэн бүтцтэй гэх юм уу? Усан сууртай. Энд чинь яг таны нэг яриад байгаа өчлөний чисэр байхгүй. Ийм шариг мариг ийм төмөр ийм юмтай ингээд төрөхөд амар амар дээрээс нь ийм залхуу хүн дээрээс нь ийм тухтай мэд хүүтэн тухтай мэдрэмж төрүүлдэг. Санийх шиг ингээд ухаж гаргахаар нэг талаатай. За тэгээд сайхан нүр мөрөө будахаас өмнө ер нь нуухаа сайхан аваад сурчвал зүгээр тэгэхгүй нүдний энэ нуухаа авахгүй байхаар нүдний цагаан чинь шарлаад цэнхэр мэнхэр болоод өнгө нь өөрчлөгдөд нуухаа болоод ирдэг. За. Тэгээд нэг гоё нүдний тусаалга бас тусаалга. Тусаалга уу? Тусаалга өстой хэрэгэлдэггүй барааны нэг байна шүү. Сөнгөнөд гоё улааны чинь баг зэрэг дарчин. Дэшээ. Та онгойлго. Ямар вэ? Сэнгэнжин. Таар гоё бас тий. Тийм сэнгэнжин. Энэ Япон уу? Тий Япон. Япон явж нүдний тусаагуур авах ажил гарлаа шүү. Хамт явах уу? Чинийх дуусгаж байгаа юм шүү. Хамт явъя. Нүдний тусаалга харин. Тэг нүдний тусаалга дуусгах гээд нүдний тусаалганд явчихдрээ. Даа чинь харин заваад идэх юм билээ. Дугаал гачдаг Япон явах гээд тахчаа. Хүн Япон явах ажил зохиогоод тахчаа. За ер нь нэг иймэрхүү байхад арьс чинь бэлэн байна гэсэн үг. Нойтон биш, хуурай биш. За. Тэгээ одоо тэгээ сайхан нүрээ будаад. Нүрний будагны доор бол нарны тосны хэрэггүй. Тэн шиг ингээд юм хамаа сайн шингээж чадахгүй бол ер нь хэрэггүй. За. Бүр маш хэрэглэмээр байл амар багыг аваад аюул сайн тараах хэрэгтэй. За надад одоо байгаа нь энэ хоёр байна. Энэ нь жоохон тосон заяа. Энэ тосон, энэ жоохон гэлэн. Наад бол ч юм бол нүрээ будаагүй үед түрхэх зорилттой гэсэн үг. Тийм үү? Будалны доор. SPF нь өндөр, тэгтээ юу? Надад хөзүүндээ түрч болно. Зүүндээ юу? Будсан үедээ бол ийм хэлбэрэх биш гэсэн үг. Тэгэхээр чи өдөр болгон нүрээ буддаг хүмүүс хизээ нарны тос түрх. Гэхдээ тэдний түрхдэг нарны тосны хэлбэр ийм байхгүй юу? Дараа өөр ийм таних шиг наадах шиг ийм. Аа жээлэн биш үү? Тийм, Аа тусан тосон уу? Усан уу? Гэлэн, Аа гэлэн аа. Тэгээ одоо энэ дээр ингээд өндөр серум ингэж байгаа. Тэгтээ нарны тос байхгүй юу? За тэнгууд надад ийм байхгүй. Тэг нэг иймэрхүү юм байх зүгээр. Энэ одоо хаан зард Япон зарддаг болоо. Японд ийм байна. Тэгвэл энэ саяных руу явах юмсан. Тийм. Тий. Гоё зүйл юм. Тэр чинь дулаахан чиглэг орон болохоор ийм рич кремүүд биш дандаа ийм усан суурьтай юмнууд байдаг гэсэн шүү дээ. Их хэрэглэдэг гэсэн шүү дээ. Тэр Япон солонгосон төр. За энийг бодлоо тэгээд түрхэд хэл та. За. Хэрэглээд үзтээ ямар байна. Танаа та сайхан тараачих. Ийм. Ийм гэдэг. Австрал. Аа энэ Австрали юм уу? Тий. Тэр их солонгос юм шиг л юм шүү дээ. Солонгос нарны тас хэрэглэхгүй байгаа. Аа, тий. Солонгос нарны тас зөвшөөрөхгүй байгаа болохоор. Юунд? Угаасаа энэ наранд нь хүч. Аа нэрэ нэрэ тэгдэм билээ. Манай энэ хүчтэй нартай дээр озон цорхоо амар хурц нартай газар тэр зөөл юунууд Бүр зархаа болцсон байл шүү. бүрүү. Тийм нөгөө солонгос хоо сайхан дэлгүүртэй. Оо бүрүү. Би зүгээр нөгөө нэг сулддаг гэж зөндөө сонсч ирсэн. Одоо жишээ нь 4 цаг гэхэд 4 цаг ба барихгүй. Тэгээ одоо ер нь нөхөр мөхрүүдтэй солонгос нарын тас бол ийм л юм бэл. Энтхийх нь нэг лараш мараш юм. Тэ. Евро стандартын юм левел дээр юм байна гэж юу? Энэ chemist байна уу? Наа чи chemist ах наа чи мекад байгаа. Аа за chemist харин ийм юмнууд байдгүй байхгүй. Chemist энэний чинь нарны тас байгаа. Аа наа тэрнийх ойл идод байна. Тэгэхээр зүгээр жоохон мат үлддэг юм бэл шүү дээ. Эм эм жижигэн нүү? Жижигэн шар за тий. Тэрийг нэг авсан. Цацдаг байна. Цацдаг. Ай тий наача. Цацдаг бас байж болно. Гэтэ бас аюу цацдаг чинь жоохон тосон байгаад байт юм аа. Тэгэхээр сайн шингээх бол. Энэ дотроо 3 4 аа энэ бүр шингэн нь байна. Энэ энэ ultra би чагаар энийг асгарлаа. Энэ мат төгсгөлтэй л байсан да. Тийм амар тосон бол байгаагүй. А тэгвэл наа чи яг энэ хайрцагтайгаа мөртлөө 3 4 янз байсан энэ байна. Эм. 3 4 янз. Одоо тэгэнгүүт энэ болохоор нэг юм цэнкэртэй байна шүү дээ. Тэгэнгүүт энэ арай жижиг. За энийг ингээд ultra intensive fluid гэж хээжлэх үү. За цэнкэр юмтай. Цэнкэр зураастай л гэж хээжлээ да. Энэ олон үг мөгийг бол хээжлэхгүй юм байна. За тэгээд За тэгээд skin care чи болж байгаа юм. Одоо ингээд за үүнээс илүү бол боломжгүй. Энэ бол нэлээд их. Нэлээд их тийм туслаг тийм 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 байна. За одоо primer түрхэх шүү дээ. Ийм Ямар муухай их юм түрхэж байна. Харин тийм ер нь өглөөдөө ер нь бол айгүй бага л зүгээр. Энийг ер нь оройдоо нэг иймэрхүү. За за. Удааг үедээ ч юм. За. За одоо primer эн чинь нөгөө чиг шүлдэг жоохон саатай. Гялзуулдаг. За Primer. ингээд түрхчих. Дээр үед энэ primer гэж байдгүй л байсан шүү. Шууд пудр те тосон дээр пудр хэрэгж биш. Дээр үед. Дээр үед гэдэг чинь. Би ч одоо ингээ одоо л нүрээ бодож чадахгүй байгаа боллоо. Би ч өстө 7 8 аймдгаар ингээ бодмол зулаа нэртэй байлаа шүү дээ. Тэгсэн чи одоо ингээ хөдөлмөрийн чадвараа ингээ алдчаад алийг яах вэ гэдэг урд харин тэгдэм байх. Амар боддог байсан шүү дээ. Дарвайлгаад гад бүрдтэй дарвайлгаад доо гэрийнхээ доотлын төв зорохтой бодохгүй гарч чаддгүй ингээл дарвайлсан юм л яадаг гэсэн шүү. За праймер дээр бас нэг чухал юм хэмжээг нь зөв тааруулах хэрэгтэй. Тэгэхээр бас яг бөмбөрнө. Тухайн доор нь их юм түрхсэн бол энэ бодож байгаа хэмжээнээсээ жоохон бага. Праймер гэдэг чинь ер нь яа гэсэн үг лээ? Бодолтын чинь доор нь суур болно. Орсны чинь гоё нүгсүүрүүн крем энэ төр тий будагны муухай бүх юмнуудыг оруулахгүй дунд нь нэг юм зааг үүсгэж байгаа байхгүй юу? За. Яг дунд нь ингээ хамгаалаад. За. За. Будгийг чи удаан бас байна. За. Заавал түрхэн та крем түрхчлээ гал праймер түрх. За. Нэг праймер чинь байж та бүр хэрэглэг үн тий. А хэрэглэг барай мартсан шүү дээ. Сая хараа олоод. Хамрандаа бас сайн түрхэн. Ер нь хамран дээр тусдаа праймер түрхтийн та болгоосаа түрхгүй юм чинь. Энийгээ сайн түрх заяа. Нүдний праймер гэж бас байна уу? Байна. Та бол түрхгүй. Та зүгээр энэ праймер хэрэггүй хэрэггүй бид тэрстэй. Хугацаанд дуусуулаад дэмий юмд мөнгө өрхийн гарц те. Энэ праймераа нүдэндээ түрхчих болно. Ингээл түрхчих. Хизүү нэгэн цагт хин нэгэн хэлсэн юм байна. Тэр праймер түрхэхээр энэ давхрааны зураас руу тэн ордгүй гэж. Хин нэг юм хэлж те. Хинэг нэг хэлсэн үгийг бас санаад ийн хөр. Шилсэн байна. Тийм байна. Хоёлаа крем түрхээ. Танд спонж хэрэгтэй крем. Спонж энэ байна. Жохон гэртэй. Жохон хэртэй л. Хизээ болсон бэ та. А өчигдөр жохон зайлсан. Зайлсан. Гэтэ наач наач уулын гайгүй шинэвтер нэг 5 5 дотор л хэрэгэлсэн баг. Амар амар хуучин бол биш. Гараа угаадаг савгаараа ингээд хөөс мөр. За байж гараа нэг угаачаад тэр баахан тос тостой байна. Бүх юм байхгүй болгоод. Ягаан үсээр нэг өргөх гэж тий. Аа тэр юугаа төрөхгүй юу нөгөө нэг хазар өнгөлөгч юу? Нөгөө мө хин шиг мө талигаас завсарж амаа шиг байж би 0 орчод ирээ 0 орчод ирээ гэт бүгдээрээ хүлээгээ сууж ирдэг шиг тэр э хүүдий. Ингээ хүүдий миний нөгөө утас маань унаж баларч байна. За. Буруу спонж уу? Ээ хүүдий. Гологдсон. Чи одоо ийм л нэг юм байгаад идэв юм биш. Томор нь жижигэр нь гэж бас байдаг юм уу? Одоо энэ спонжийг би харуулъя. Монголд ийм дэлгүүр байдаг. Янз бүрийн гой сормоос мормоос зардаг. Монголд байдаг хүмүүс. Тэ тэрийг Монгол хаанаас нь яаж авах вэ Монголд байгаа хүмүүс? Монголд байгаа хүмүүс ийм дэлгүүрээс авдаг. Дэлгүүрийнх нь нэр юм уу? Ийм заяа. Би одоо Тэгээ энэ ялгаа нь юу юм? Би одоо За энэ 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 одоо бондоочод байгаа нь энэ байхгүй юу? Энэ бондоогоогүй байгаа нь энэ. Би одоо бондоолгоод ирье заяа. Дээр үед спонжгүй тэгэл болоод идэг байсан чи одоо бүр спонжтой болчиход ийм тийм гэж давардаг болжээ. Спонж хүн байгаад. Бараг шэндүү нэг 5 хэрэгэлсэн спонжтой байхад тэрийг маань голоод байна. За одоо Хүй. За нөгөө жижиг чинь ийм том болдог. томордог боб байна гэдэг. Ингэж том болгоод тэгээд цэвэрхэн шинэ шинээр ингэж ерөөсө кремний энэ тэнд муухай юм байлгаж болохгүй заяа. Чи тэгэл нүүрэн дээр чинь батга гаргана. За одоо энийг ингэ сайхан. За, базаад. Хараа базна ингээд. Чиний энэ хумсны гялгарууд ямар амар ганган байна. Гангалаад л бэлэн бэлэн гэдэл даймондсан бүгжшгэл гэлзаад шít. За ингээд нэг. За. За тэгээ. За өстө том болдго юм байна. Том болдог боб байна. Том болдог буурцаг байна. Таны крем чи яа? Та одоо нүүрэндээ крем гэж. За энэ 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 сая энэ сая шинэ нэвтэр авсан баггүй юу? Энэ хоёр болохоор юу вэ гинэ консилер байна. Тийм байна. Нэг нь бүр дуусч байгаа юм шүү дээ. Нэг нь дуусч байна. Хэлсэн юм шүү дээ. Нэг нь дуусч байна. Энэ нэлээд бор юм байна. За тийм байна. За тийм байна. Энэ хоёр чиний өгсөн. Энэ хоёр бараг шиндүү агуу. Чи та жоохон хямдханы болоод хэрэгэлдэг юм байна. Үгүй нэг Яагаад хэрэглэхгүй юм? Ингээ хаяа энэ одоо энэ мэн дээр 50 шүү дээ. Тэр чинь би ямар ч юм шиг байнга юм хэрэглэх юм биш. Хаяа нэг юм чи. Батгаа дараач. За Өглөө болгон гарахтаа юм төрөхгүй шууд гарчиж юм чи. Хаяадаа нэг л болохоор хямдхан болохоор. За энэ Ээ. Яагүй. Нүүрэн дээрээ ч тусаасан болон заяа За. та. За яхаа ойлаа. Энэ жоохон бор крем байна танд. А Жоохон бор байна. За тэгтээ За. тань төрөж үзүүлье. Би чинь борд дуртай шүү дээ. Нэг талаар нь ингээд энэ жоохон өтгөн даралтай л крем шиг. Би ийм цэлцгэр цагаан болохоор ийм божин борд дуртай байхгүй юу? За энийгээ сайхан ингээд. За. Нүүрнийхээ зах хэсгээсээ эхэлж бодно. За. Шууд нүүрний энэ доор төв мөв хэсэгтээ төрөхгүй. Учир юу вэ? Зузаан болно. Одоо энэ чинь их байгаа учраас. За за яагаад энэ Төв хэсэг. зузаан будаад нэмгэн бод гинэ хүмүүс. За төв рүү нь одоо ингээд энийг оруулъя. За. Ингээд товшиж байгаа зү. За. Энэ хэр өөр дарагчтай крем байна. Ер нь зузаан дөө. Өө дарагчтай байна. Өө дарагчгүйгийн хажууд бол өтгөн биш үү. А бүр нэг тартын зузаан крем байсан тэрийг авчираагүй. За нэг иймэрхүү. Аа. Тэнд харахад ямар ялгаатай байна. Нэг иймэрхүү ингээд нэг шингээч гэдэг. За тэгээ энэ дээрээ жоохон ахиухан аваад өгвөл зүгээр. Сайн балбаад нүдэд Балбаад байгаа. өгнө, тий. Нүдэд байна, нүдэд байна. Хамарны улаан энэ хамар дотор Энэ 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 үнэ. Та одоо цаатлаа бодно. За. За тэгээ энэ хөмсгний энэ шар дээр жоохон үлдэгдлэр нь яваад өг. За. За дух хэсэг бол өөгүй юм чинь үлдэгдлэр нь явчихад ч болно. За. За маа. За тэгээд нөгөө тал дээрээ өө. Ингэж ингэхгүй юу? Энэ дээрээ эхлээд энийг ингээд Аа, спонж за, дээр за. шингээ Аа за. жигдхэн га тараа. Аа за. Тэгээд ингээд холын толинд биш ингээ ойрын толинд харж будна. За. Тэгээд холдоо шалгана. Мөн нэг бордон шалахгүй байна. Бор биш вэ? Шаргалтай юм уу? Тийм байна. За одоо тэр кремээр тухаа. Хөмсгөө. Болж штэ та сайн болж. Арчихгүй шүү. Аа. Арчичаар зурааснууд үүсчихдээ. Доор нь төрсөн юмуд чи арилна. Хөдлөнө. За харъя. Болж байна. За кремээ ядаж ингээд тавьчихвал энэ чинь айгүй ахиц шүү. Аа за тэр гол юм нь ингээд татаад авахгүй юм байна тий. Татаад авахгүй яг ингээд тогш доор нь тогших. Намна саяхан нодууч 21 чи нүрийг будсан чинь бүр ингэж зүгээр ингэхгүй тогш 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 гэж бараг л худлаа ирсэн цаг тогшоос гэсэн. Тэгжээж гой харагддаг гинэ. Гой шингээд. Тийм тэгсэн чинь тэрийн сонс тогш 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 нүд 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 бал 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 гэдэл. За. За одоо тэгээд за одоо болсон. Зузаан болохгүй юм чи нөгөө өө дагуугаа дармаар байгаа хэсэг байна. Энэ батга шүү дээ. Энэ. Тэгвэл энэ нөгөө энэ өнгөн шүү дээ. Арай бараа өнгө нөхгүй. Энэ хоёр өнгө байгаа хоёр. Энэ нь цайвар. Цагаан энэ хаана хэрэглэх. Яг гэрэл нүдний доор моор тавьдаг. Гэтэ өдөр тутам бол яг шаардлагагүй зузаан болчиход байдаг. Тэгэхээр наадхаараа зүгээр өгөөд ар. За өөр. За батгаал гэхээс энэ хамарны энэ улаан дээрээ жоохон тавьчих өөр эдийн тий. Аа за. За энийг өөрөө санийхаар юу? Яг. Наадха бүр болгоомжтой тавшин шүү. Чанга бас болохгүй. Тэгэх юм бол арил чинь улаан батх нь улам тодроод байдаг. Аа за. Тэгэхээр харж агаад маш нарийн. Яг тэр хэсэгтээ чанартай хэдхэн тавшууд. Аа. За жоохон арчилт явагдаад байх шиг. Тийм үү. Жоох үзүүрийг ингээд ингэж барьж агаад. Тэрүүхэнд нь сайхан. За болно болно. За тэгээд арай цагаан консилеророо ингэнэ. Нүднийхээ доор нүдний өршлөөнөөсөө жоохон зайтай. Иймэрхүү. За. Тэгээд энд хөсөглөөс чихний энэ дээшээ. За. Энэ хамарны голд. За. Энийний дээр ингэж тавьдаг. Энэ ирүүний доороос тавина. Тухны голд тавьдаг. Цагаар улаад байгаа юм уу? Яагаад аа? Гэрэл өгөөд байгаа. Аа за. Энэ талд нь. За. За болно. Ихтэй дундлаа шүү. Энэ цэвэрхэн хэсгээр. Цэвэрхэн хэсгээр. Яг л өөр өнгө байгаа ш надад чи цагаан кремээс чи өөр учраас кремтэйгээ холихгүй гэд. За тэгээд будаж дуусчаад хурдан гараад явахгүй энийгээ нэг зайлах хэрэгтэй юм байна те. Энийгээ цэвэрхэн болгоод буцаага савнд нь хийх хэрэгтэй юм байна шүү дээ. Ер нь будахаасаа өмнө л тэгэл хайчих шин. Ер нь бол тэгээд янзлан гэдэг юм байдаг байхгүй. А тийм үү. Би бол будахаасаа өмнө л дандаа. Аа. Уул ингээ угаагаад тавьчвал яг ингээд бактери шавахгүй яг цэвэрхэн байх юм байна тий. Тийм байна тий. Тий. Аа аюу амар харж шин. Амар юм мэдгүй юм шиг царайлчаа зөв юм байгаас бэ. За болж байна. Одоо наадхаа сайхан. Доошоо итрэх явахгүй. Тэрүүхэнд нь дараагаарай. Шаардлагагүй хэсгүүд чинь гэрэлтэй байгаа байхгүй. За болно болно. Болно одоо. За одоо. За харъя. Дахиад өшөө жоох ингээд товшод өгөхөр энэ тэнд нь жоох ингээд юмнууд байгаа. Одоо энэ эднийг харахаар л яаж чи ингээд нэг юм уурсан байна уу? Харж чинь үү танд? Ингээд зураас байгаа сте. Оо, Тэгэхгүй шүү дээ. Өстой тэгж болохгүй шүү дээ одоо. Гар оролцож ерөөс болохгүй. Энийг бүр л илүү сайхан товшоод арай жоохон зөөлөн товших юм уу? Тэгээ одоо ингээд цай хойлог гэрэл тавьсан шүү дээ. Яг энэ дээр л дараад байх биш. Бусад хэсэг рүүгээ энийг уусгана. Тэгэхгүй энэчнээ цав цагаан энэчнээ бор гэж болохгүй. Заагуудын дандаа уусгах. Захын уусгах чи тэр чинь гоё л. Энэ энэ надад өгсөн шиг адилхан юм шүү дээ. Юу вэ? Тэрний хайрцагтай байхгүй. Энэ юм хоёр юм юм ирсэн. Нэг юм хоёр ирсэн. Дуусгаар нь тэрлүү хийх юм байна. Хайрцагтай байвал энэ нь Costco зарж илээ ингээд. Аа, Costco тань уу? За. За. Ингээд болсон. За одоо танд тосон сүдэр хэрэгтэй. Хуурай сүдэр. За надад байгаа юм маань энэ байна заяа. Энэ хартаа энэ хартаа 2008 оны 10 сард expire хийнэ гэж байгаа. Йоо, хаяхаас та хайр юм, хайр юм, хайр юм шинээр байгаа. Шинээр байгаа. 10 жил болж байна. 8 жил болж шинээр байгаа юм даанч хугацаанд дуусаад нөгөө газар унаад удаагүй байгаа юм биш бүр арай дэндүү дуусчих хаяхаас та. Анаа чин энэ сүд рүү Бор пудр үү ч юм ш та. Finish from powder юм байна. Пудр юм байна. Бор пудр юм байна. Тэгтээ надад бол баг юу тавьчих юм бэ? Танд бол сүдэрдэг юм байна. Энийг нэг юмар арчмарах юм. Нойтоо юугаар арчих вэ? Угаах уу? А за а за тэгээ. Оролтон дээрээ крем асгайчлаа. За одоо хойлонд нь тосон сүүдэр. Яг хуурай сүүдэр бас хэрэглэж болно заяа. Тэгтээ хэцүү байдаг гэсэн тий. Хуурай сүүдрийг халтартуулах магадлал тун өндөр. Аха. Тэгэхээр тосон нь олвол уусах барай. За тэгвэл чиний хар хэрэглээ надад байхгүй юм чи. Тэгээ. Тэгтээ ер нь ямар ч брендийн тосон сүүдэр болно. Одоо баг бүгд л аягүй гоё болсон. Аа. Тэгэхээр Хүү миний энэ яагаад унтарч юу? Сая яачлаа нөгөө нэг ингээд секунд нь болчлоо шүү дээ. Аа байж. 30 Оо 30 минут. Аа тийм байна. За энэ та тэгтэл би эндээ бичиж байгаа юм чи. Байж би эн чинь байж. Наа чин чиний контент, эн чинь миний контент гэж. Байж чи. За одоо тосон сүдэр заяа. Тосон сүдэрний энэ нэг fair гэдэг өнгө нь 2 гэдэг өнгө нь ч болно. Гэтэ өдөр тутам бол нэг нь хангалттай. Энийгээ шууд энүүгээр аваад ингээд төрхөж явж болно. Эсвэл ийм юмар авч тарааж тавьчаад энүүгээр авах болно. Ер нь яаж ч байсан энэ бол орно. Аа за. Энэ таних шүү. Аа тийм үү. За энэ таны энүүгээр би аваад. За одоо нөгөө духандаа ер нь аль болох жоох өсрүүгээл ингээд. За. Ингээд өгнө. За. Өсөн дотор хараа. За том духурууга түрхээд а бүр ингэж захтуулах юм уу дуустал чи хүртлээ юм уу? Ер нь нүрнийхээ бүх зах хэсгээр л гэж бод. Жижигэн тухтай хүн байл яах вэ? Жижигэн тухтай хүн байвал бүр маш бага л тавина гэсэн үг шүү дээ. Одоо энэ тухай чинь 100 гэж үзэх юм бол энэ 50 хүртэл сүүдэр орж иж болдог байхгүй юу? Тэгэхээр 50 руу оруулахын тулд энэ 20% дээр тод тавьж иж дараач даашгаа уусгах гэсэн үг тийм. Тэгэхээр хоёлаа бүр энэ хав дээр ингэ чанга дарж иж эн чинь тод гарч байгаа байхгүй юу? Бүтгэн дараад байвал хүн бүтгэн л гарна. За энэ чихний энэ дээд талаас эхлээд ийм хэмжээтэй. Хамарны энэ үзэрлүү чиглэсэн. Энэ минь доор ийм биш. Хүмүүс нэг ингэж мөнгөд байдаг шүү дээ 50 байдаг. Үнэхээр энэ хавцаа бүр том болгоод байдаг байхгүй юу? Эннийхээ энэ дээр энэ ясан дээр. Чихний дээрээс эхлээд хамарны үзэрлүү нүдний төгсгөлд ирээд дуусна. Тэгэхээр энэ эндээс энэний хооронд гэсэн үг. За. Ийм хэл тавина. Ийшээ орохгүй. Хоцорлоо. За энэ чи хойноосоо тод чанга дарж тодоо гаргалаа. Урагшлах тусмаа хөнгөн. За. Ингээд хиймэрхүү. Энэ хавьд ирээд дуусна. Тэгэхгүй энд дуусчихвал эн чи бүр урагшаа уусна. За. За энэ хол хойтлоо ингээд сайхан тушаад. За одоо энийг энэгээр аваасгана. Одоо энийхээ цэвэрхэн нэг хэсгээр нь. За. Кремгүй хэсгээр нь уусгана. За энийг Наа чи ер нь хэцүү ажил байна. Энэ ер нь харж марахад хэцүү л юм байна. За одоо энэ бор болсон энэ цагаан байгаа шүү дээ. Бор дээрээ дараад ах юм бол бор чин бүдгэрээд байна. Тэгэхээр та энэ хоёрын заагийг л усгачих. Ойлгож байна уу? Заагийг гэхээр ойлгохгүй нүү. Одоо нөгөө цагаан бар хоёр чинь ингэж ялгаатай харагдахгүй. Тухаал ойлгох гээд энэ энэ хацар аюул хэцүү юм байна. Энийг ер нь сурах хэрэг байна. За тухай бол бас л энэ заагн дээр нь товшино. Та би энэ дээр үзүүлэх. Энэ зааг зах энэ бор дээр биш цагаан дээр биш голд нь. За. Гол нь ингэж чанга дараадаг. За ингээ хардаа толинд бас гайгүй бор агаад жоох итгэхий тод байвал энэ дээр хөнгөн дар. Чанга дарах юм бол арилчихна. За. Маш хөнгөн ингээд дарчих. За ингээд ерөнхийдөө бараг болцсон тухчаа. За нөгөө талаа. За одоо энэ энийг ч гэсэн яг санийхтай адилхан. Энэ захуудыг нь хөнгөн би нөгөө тал нь яг ингээ өөрөө тавьж байгаад ингээ тэгэхгүй бол хаана тавиад юу хийч вэ? Би яг ингээ өөрөө гардаж хийхгүй хүнээр яриулчихаар худлаа гэдэг байхгүй. Бүр тоц өдөрч болох. Нилээн юм. Энэс тод баймаар байна. Ингээ яг яг энэ дээдэлд бол явах тэ тий. Дахиад жоохон доошлол. Ингэн чи та энэ тлийг бол ингэж барь чинь энэ тлээ ингэж барь. За. Хавтгаагаар нь уу? Тий. Ингээд. Энд болохгүй нүү? Ингээд. Эрхээ ураа үзэг шиг. За ингэх үү? Аа. За. Зүүн гараал удлаа л да. Баруун хараал. Үзэг шиг өрж болохгүй байна. Энэ талдаа яаж барьсан энийг? Аа, одоо наадах ингэж цаашаа эргүүлж гэж. За энэ рүү галтааж өглөө те. Зүг зүгээр одоо нэг уусгах чинь. За за тэгээд хоцороо хаагур. Чихний дээд талаас эндээс чамдаар болно. Имэрхүү л хэмжээтэй байх болно. Аа, тэрхий энэ доош энэ минь авахгүй. За. Эндээс энэ хүртлийн хооронд энд. Чи хол тол тол тийш ийшээ за буруу заагаад энэ. Эндээс ийшээ. Чихний дээд талаас хамарлуу. Нүдний энд ирээд дуусна. Ийшээ миш орохгүй, энэ доормор орохгүй шүү. За. За наад наад хавс. За энийга шинээр нь заа, шин цэвэрхнээр нь. Наад дээр бол хөнгөн дара. Чаг дарчвал бүр арилаад. Харин тэх юм байна, тэх юм. Наа чи натурал өнгө учраас. Тийм бэ, нэг бор биш болохоор. За надад бол юу юм бэ? Энэс бараа өнгө таалагдах юм байна. Энэ бол сул байна. Энэ сул санагдчих. Дуус сулцсан. Дараагийн өнгө 2 гэдэг өнгө байна. За. 2 гэдэг өнгийг энэ одоо дууссан учраас би ингэж авч байна. Та. За тийм. Нилээн хар. Ээ за. За иймэрхүү байвал саяных бол баг мэддэхгүй хоёрын хооронд. За одоо надад хавсах. Мэд. Таланд ойрын таландаа сайн харна шүү. Тийм. Ойрын таланд харагддаг байгаа шүү дээ. За энэ өснүүд нь. За одоо за жишээ за нөгөө талаа ингэж үзье жишээ нь. Одоо наа чин наад будаг чин надад байхгүй юм чинь надад байгаа юмар энэ талыг үзнэ гэж байхгүй хоёр өөр юм холиод болохгүй. Одоо хоёлаа тосон юм хэрглэж байгаа дандаа тосон юм а төрхөн тэгээд пудрээрээ түгжчихэд араас нь хуурай юм орно. Тэр нөгөө таны гарсан алдаа чин тосон дээр шууд хуурай юм төрхөөд одоо нөгөө хуурай дээр тосон юм төрхөөд байсан байхгүй тэр асар өнгөлөгчн дээр хуурай асар өнгөлөгч хэрэглэжингүүтээ дээрээс нь давхар тэр шингэнээ гожуулж болохгүй гэсэн үг. Одоо ингээ крем төрсөн байгаа чинь шингэн байгаа гэсэн үг байхгүй. Аа бүтцэн тий. Аа за за окей окей. Хуурай болгомоор байвал пудрээр энэ талдаа түрхэг байгаа тий. Сая түрхлөө. Аа түрхэг байгаа. Энэ доторхыг та аюу сайн харуулна шүү дээ. Төгжчээд тий төгжчээд хуурай сүдрээ оруулж болно. Аа за төгж пудрээрээс төгжснийхаа дараа тий. Окей. Нэг иймэрхүү нилээн дээр сүдэр тавина. Би нөгөө юм цагаан шар болохоор юм жоохон хар хар юм борон дээр нь дуртай. Тэгээд нөгөө нэг одоо 100 муу байх юм бол шууд бие бүтэн танд чинь бүтэн тандангууд яг одоо байгаагаас 5 ил нарийнхан зөв харагддаг шүү дээ. Яг бич дээр ингээд шав шалдан ингээд л яж хад огт торгоо харагдахгүй. Та сайн сурагч байна уу? Айгуу даралт чинь болж байна. Болж байна уу? Нэг бол нүдээд нэг бол айгуу хөнгөдөд байдаг байхгүй юу? Яг гол нь ингээд завсаргүй ойрхон чанга чанга нүдэх хэрэгтэй. Завсаргүй. Тий. Ойрхон чанартайхан нүд. Уусгаад доор байгаа будгаа хөдөлгөөд гэсэн үг. Хөдлөхгүй дэмий болтол. За за одоо энэ захууд нь баг зэрэг яаж гинүү халтарч гинүү. Тэгэхээр одоо нөгөө кремний чи хэсэг байгаа шүү дээ. Одоо крем хоёлаа энэгээр авсан тийм үү. Тэрүүгээрээ тэр захан дээр нь яв. Болж тарчих гад энэ жоохон. Nice nice янз. Нүүр будна гэж өстө лайта удаа ажил юм а тий. Хөөхөн болох гэж нэрээ лүүд юм а за. Болсон уу? За болсон. Одоо. За одоо би харъя. Ачаа тийш хар та. Ингээ харахаар энэ чинь нүүр халтар байна уу? Тий. Тэгэхээр ийшээ доошоо ерөөсөө сүдэр оруулж болохгүй л гэсэн. Энийг ч гэсэн мэдээтэй. Энэ дээрээ л тэр та ийшээ оруулсан байгаа байхгүй юу? Тийм шиг байна. Шанааны хонхорхороо орчиж. Тэгэхээр одоо ингэхгүй л гэсэн үгтэй. Дээрээ л хинтлийг харъя. Та энэ үлдэглээр энийг бас ингэ явчих. За. За одоо ингээд тэнцэнэ алгадуулчвал консилер ороо явах юм уу? Жохон кремэ ч юм уу нэг цайвар дунги юм аа. Тэнцэнэ тавиад одоо энэ цэвэрхий хэсгээ. Цэвэрхий хэсэг бараг үлдсэнгүү гэхдээ ингээд хэсгээ жоох ингээд. За. За даа. За тэгээд яах вэ? За тэгээ одоо нөгөө тосон юмнуудаа дуусгах шүү дээ. Тэгэхээр тосон өөр танд юу вэ? Тэрийг болцоо одоо болцоо. Хацар өнгөлөгч байгаа тэнд. Тосон хацар өнгөлөгч байгаа. Энийг хаана тавих вэ? За наадах чи одоо ингэн нэттэй гоё өнгө. За энэ дээ сая тосон сүүдэр тавьсан тий хоёлаа. Энд дээ ингээд тосон сүүдэр. Тосон хацар өнгөлөгч одоо энийхээ дээр. Яг энэ ингээ гатан шиг тавьж болох ингээ. Гатан. За за тэгээ. Эсвэл болно шүү дээ. За яж нийлэн тод заяа. Нийлэн тод. Гэтэ би та энэ талдаа төрөх нөгөө талд нь би арай өөрөөр үзүүлэх үү. Аа за. Тэгвэл ям бас ямар байна? За ээжи. Нарай буруу тавьчих уу? За яах вэ? Яар хамаатай. Ер нь буруу зөв гэж байхгүй. Хаана яамаар байна те? Хаана яамаар байна тэрийг гараал. За одоо энийгээ тэгээд бусад хэсэг рүүгээ чирэхгүй. Ийшээ мишээ чирчүүл та доороо болчих шүү дээ. Яг энүүхэнд нь. Тэгэхээр энийгээ ингээ базан сайн. Тэгээ энүүхэнд нь ингээ хатан шиг ингээ энүүхэнд нь л босгоно гэсэн үг. За. Тэгээ жоохон урагшаага уусгаж болно. Жоохон дээшээ ингээ уусгах. За. За хүсчихсэн юм уу? Биш миний хүсчихсэн бараг л ингээ цэгээрээ улаанараа. За чиний хүсчихсэн. Миний хүсэл болохоор илүү дээшээ V харагдуулахын тулд ингэж дээшээ. Аа за. Ийм дээр гэсэн. За тэгээ энийг ингээд энүүхэнд нь ингээ уусгана. А тэгээ энэ тосоо дуус. Тэгэхээр чи энэний дээгүр пудр явах нэ. Тий. Хөнгөн. Энэний дээр пудр явахар чин нэлээд дахиад бүдэрч штэ. Тий. Дээш хартаа. За миний хүсэл нэг юмрхүү. Ай маш бүдгэр өшөө тод. Тод дахиад тод явдаа. Одоо хоёлаа хуурайгаа нэмнэ гэсэн үг. Аа за тэрийг нөө. Аа тэгэхээр баг энэний хэрэг байхгүй юм шүү дээ. Энэ бол зүгээр суур болгож өгч байгаа гэсэн үг. Хуурай тод аа тод өнгө авчирсан байна. Энэ бүр амар тод заяа. Солиотой тод. Би ягаан надад ягаан нь байсан чи хүнтэй солилцсон. Ягаан нөө ягаад бүдэг бүдэг. Би ягаан баг энэ шиг байгаа байхгүй юу? Чамд ягаан байна уу? Тий. Бараг энэ шиг байгаа зү. За одоо та на хоёр хацраг өнгөлөг чи хар аль нь гоё юм муухай гэдгийг ингээ анзаардаг мэддэг болно шүү дээ. Мэддэхгүй байна уу надад. Надад бол одоо ингээ харахад энэ доороо тавьчихаар энэ өдөөний өгчийг ингээ тавьсан байгаа байхгүй. Шанаа нь том харагдаж байна. Энэ нь болохоор энэ дээрээ ингээ тавихаар арай илүү ингээ дээшээ өргөгдөж харагдаад хацарлуугаа оруулахгүй байвал илүү зүгээр байдаг. Бид нар шиг ингээ ийм ястай биш ясгүй октоодод бол ингэж тавихад бол зүгээр байдаг байхгүй. Ястай болохоор ясаа бүр улам том болгочоор нэг юм. Тийм дээр үү? Тийм дээр байхаараа арай зүгээр энэ дээр бүр ингээ ясан дээрээ тавьчихаар. За тэгвэл энэ хоёрыг одоо адилхан болгоё. Адилхан болгоё. За одоо адилхан болгохын тулд нөгөө л нэг юм харилна. Энэ дээрээ жоохон ингээд их төрөгчлөө яаж арилгах вэ гэдгээ concealer оор шийдэх юм байна. Яг зөв. Тэгэл одоо concealer хэрэглээл явах тасам зузаараа л шүү дээ. Тийм зузаараа л шүү дээ. Тийм. Бодох хэрэгтэй. За. Аль болох хацарлуугаа л оруулахгүй энэ дээрээ л байвал зүгээр юм. Аа. Энэ дээрээ. Энэ дээр. Бараг нүдний зэрэглээ байгаа юм. Тэгээ энийг уусгаад тухруугаа оруулсан ч болно шүү дээ. За байж. За тэгэнгүүт хаана энэ үү? Хаана гэсэн бэ? Ингээ хоёрхан тавь. Нөгөө талдаа яг адилхан тавь та. Чи арай баг гаралт нь баг байна. Гаралтыг би жоох их болгох гээд жоох их ингээд. Нэ их байвал нэ арай жоохон тод харагдах гээд байна. За. За одоо наадах барих чинь чухал гэсэн үг. Та энэ ягаанаар барьсан бол ягаанаар яах вэ? Ягаанаараа энийг ингэж барь. Ингэж. Ингээ барьчих юм бол энэний үлдэгдэл чинь энэ доор их гарах гээд байгаа байхгүй юу? Ойлгож байна уу? Үнэхээр ийшээ гарах гээд байна. Тэгэхээр ингэж барь. За. За тэгээ толиндоо хар. Жохон бүдүүн барь. Арай нарийнхан бариад. Болох юм биш үү? Тий. Одоо тэгээ энийг ууцгах шүү дээ. Наа заагүй тэр төрх. За. Дээр өмнөхөөс хамаагүй дээр. Гэтэ илүү сайн гэдэг. Жохон зөрөгтэй заяа. Зөрөгтэй нүд, зөрөгтэй нүд. Сайн нүд, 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 нүд. Догш, догш, догш. За. За. За болсон. Болсон. За одоо хэтэр хийх юм төрөгчлээ. За одоо хоёлаа. За одоо хоёлаа надад ийм юм байна. Ийм. Тийшээ харуул. Тийшээ харуул. Ийм нунтаг, нунтаг ийм Hourglass-ийн translucent гэдэг өнгийн powder байна. Энэ амар нарийн ширхтээ болохоор зузаан болгоод тахгүй. А тийм үү. Маш нэмгэн та одоо ингэ өрөөд үзэх юм бол бүр юм сэлк шиг байдаг. Тийм үү. Энэ хамгийн гоё. За мэдэхгүй намайг бас хизээ нэгэн цагт бас нэг хүн энийг ав, энийг ав гэд оо чи авч өгсөн үү. За миний ер нь хэрэглэж байгаа юм дандаа заяа дандаа хүмүүсийн сонголтоор авч өгсөн юмнууд байгаа. Би өөрөө ийм юм уу мэдэхгүй болохоор. За одоо энэ Mega Max-ийн энэ Max гэхэд ингээд ийм хогийн шүр шиг ийм ширүүн. Амар одоо будгийг чинь цоолно гэсэн үг. Их үлдээ. За гологдож байна гэсэн үг. Ядаж Австрал зарагддагаас бол хамгийн гайгүй нь энэ. Эсвэл одоо Rode Mode гэдэг одоо энэ том брэндүүдийнх байна. Бид нар бол үнэтэй амар үнэтэй. Гайгүй affordable гэвэл Real Technique-ийн энэ одоо ингээд. Одоо нэг ийм бүтэн ийм багс 10 багс жишээ нь үнэтэй гэхээр багсаараа хэдэх үү? Тэд нар чи одоо 10-аар нь зарахгүй байна. Аа ширхгээрээ. Ширхгээрээ 50 60 80 мая гэдэг. Аа тэгэхээр чи баг сайт төрөх болох нэ. Тийм байна. За энэ энүүгээр хэрэглэе заяа. Энэ бол авахд боломжтой. За. Зүгээр chemist байдаг. За энэ пудрнээсээ ингэж авна та. Ингэж авахгүй. Дандаа энэ бөөр гэдэс. За. Бөөрөө гаран дээр ингэж. За байгаа юмаа хэрэглэнэ гэсэн чи багснууд маань гологдчихлоо шүү. За. За сайхан ингэж нэмэглээд өгнө. За. За энэ дээр нэмэглэгдсэн бол одоо энэ үзүүрээсээ эхлээд товшин ингэж биш. Ингэх юм бол өснүүд нь ирээд ингээ баахан цэгнүүд болчих шүү дээ. За. Хажуу талаар нь авсан хэсгээрээ л энэ чэнэ. За. За ингээ хөнгөн товшоод үлдэгдэл үлдсэнгээрээ хамар болон нүд. Хамар хэсэг чинь нүрийн хамгийн одоо эмзэг буюу одоо нөхцөл мөчлөлтэй асуудалтай хэсэг учраас бүр хөнгөн төрхнө гэсэн үг. Бусад хэсэг бол дохмох бол гайгүй шүү. Амар бага төрхтэй юм биш те. Шүргэх төдий. Нэг хальт туурай байхад л болно. Чийхтэй гэхдээ маш бага түгж гэсэн. За юм. За тэгээд тэндээсээ авчих. Хажуу талаас нь. Одоо сайхан бүгдийг ингээ авчих. За дуусгаад те. Тэгээ гарандаа жигдэл эхлээд. Тэг. Тэгээ ханаас эхлэе. Тэгээд ингэ штэ. Эндээ бол ингэ сайхан. Энийг ингэ гаргах та. За. Биш ээ. Жохон холоос үзэг шиг гэхээр чанга гарчин. Холоос ингэ гараа гой сул явуул хөнгө. Дэ. Ачихгүй шүү, товшин шүү. Янз бүрээр бариад заалж гэж тэ. Тэгвэл хажуу талаа нэг Босон орн биш хажид талаар нь гэ хэлсэн чи. Өөртөө амраар л үзэж шít. Үзэг шиг барихаар буруу гард яах гэдэг. Боддог хүн юм байдгүй байх. За босон босон босон. За босон ер нь бол босон. Тэгээд ер нь бол хамгийн чухал хувир олох юм чи хамрахгүй. Хамраа сайн тавьчих. Тэгээ нүд хэсэг, хөмсөг хэсэг гэлцсэн. За. Дух та одоо том тухтай сайн гэлцсэн шүү дээ. Ирүү. Буруу хоол идэн сайн төвч. За. За одоо за одоо юу тавих вэ? Одоо хувираа юмудаа дандаа тавина шүү дээ. Одоо бэ зөндөө юм байна. Одоо энэ юу вэ? Одоо наа чи хайлайтер. Энийг тавих уу болоогүй юу? Наадхны чи хооронд энэ нь илүү гоё доо. А тийм үү. За голцсон голцсон шүү. Энэ бас байж болно. Энэ бас сайн гэлцсэн шүү дээ. Юу сайн гэлцсэн. Наа тэгэхээр наадах нь илүү гэлзаад голон өнгөтэй гоё юм байна л да. Энэ natural гэдэг. За одоо хоёлаа хамран дээр хацран дээр хайлайтер түрхэнэ. Аль яг над тал энэ томуудын нээшээ хийхгүй нөө юмаа сонгоход хэцүү байна уу? Яа тийм энэ таар айгу айтайхан юут болсон байсан. Энэ ч бас үнэтэй шүү дээ хөрхөн. Энэ ямар юмараа минийх байх вэ? Энэ үнэтэй сайн бол хүнийх л байгаа шүү дээ. Харин хин нэгэн танаад мартсан юм. Мартаагүй энэ манай дүүгийнх байхаа та. Наа чи F4 билүү F8 гэдэг амар алдартай л. Тэ F4 байна. Ингээ энэ чи гайгүй арай жоохон гайгүй майгүй лог гайгүй юм байл бүгд манай дүүгийнх л байгаа. Үгүй за одоо та энийг угаагаад хэрэглэх юм биш үү? За тийм үү. Энэ хит хідэн одоо энэ Mecha Max гэдэг муу гэлүү сайн гэлүү? Муу за. Энэ Tapet powder гинэ. Энэ Sigma гэж байна. Аа Sigma ууган зүгээр. Гэтэ энэ бүр яг дээрс хогийн шүр. А энэ ихэнх нь Sigma гэж байна. Энэ өөр өөр брэнд байна. Highlight heater гэж байна. Mecha гэдэг нь бүгд хог юм байна те. Тий. Mecha гэдэг нь. Гэтэ яах вэ энэ миний бол яг хэрэглэж болох вэ? Энэ бол ёстой айгу. Одоо ингээ нүүр бие биендээ саамаа тогтдог штэ. Тэрэндээ хэрэглэл зүгээр. Биеинд бол зүгээр. Нүүрэнд хэтэрхий хатуудаад байгаа байхгүй. Энэ одоо хог юм уу? Энэ хоёр. За энэ хоёрын оронд танд энэ байгаа гоё чинь. За болчих юм уу? За. За энэ гурав бол хэрэггүй заяа хэрэггүй. За энийг хэрэгэл, энийг хэрэгэл, энэ ч бас хэрэггүй. Энийг бие биендээ хэрэгэл. За. За яг энийг нүүрнийхэн пүдрэнд хэрэгэл. За энийг хоёлаа сайн угаа. А энэ наа чинь л ер нь сайн чанартай юм байна те. Окей. Та одоо тавцсан байна шүү дээ. Энд чинь бүр олдохгүй байгаа байхгүй би нэг авахгүй боллоо. Үгүй тэр Америкт бодлоор байгаа хөө. Тийм бах. За одоо энийг ингэн та энийгээ түрүүний сүүдрээ тавь. За. Хоёлоос түрүүн хэрэглэх хэрэгтэй байсан байна. Энүүгээ сүүдрээ, энүүгээрээ хацар өнгөлөж ингэ тавь. Илүү амархан болно гэсэн. За. Спонж биш. Энд чинь ингээ уусгачдаг юм. За. За тэгээ энүүгээр нөгөө дахиад л дээ би ойлгосонгүй юу гэсэн бэ дахиад л дээ. Одоо бүдүүний бүдүүн буюу том нь томоор нь сүүдрээ тавина. Илүү жижиг байх тусмаа хацраа өнгөлнө гэсэн үг. А за за. Бороо ягаана. За. Бороо ягаана. За. За. Тэгээд ингээд товшоод авах нь. За. За. Ингээд. За тэгээд нөгөө хоёулаасаа пудр тавьсан ш нөгөө миний энүүгээр. За. Энүүгээрээ пудрээ. Эн чинь энэ чинь нэг цаашаа ингээ орцсон нэг ингээд цэцэг байгаа. За. Энүүгээрээ ингээд ав пудрээ. Тийшээ бас харуулахгүй тийшээ. Ингэж биш ингэж хажуу талаар. Тэг энэ ер нь зүгээр худлаа шүү. Ийшээ харуул. Эн чинь миний YouTube-ийн влог. За. За тийм байна. Тэгээд тэр бас нэг сайн нэг юм байсан аа. Энүүгээр одоо хоёлаа хуурай хацар өнгөлөгчөө тавья. За. Энэ хуурай хацар өнгөлөгч нь бол болно. За. За би танд хуурай хацар өнгөлөгч миний бодлоор таны хувийн тий өнгө байгаа шүү дээ. Кул байгаа хгүй. Тэгэхээр хоёуланд нь энэ илүү гоё таны цай. Би наадах чи энэгээр солилцсон байхгүй юу? Буцаага соличих уу? Наадах чи бас. Наа чи арай чернэл ягаан арай нэг юм зөөлөн ягаан байсан. Биш ээ. Энэ чернэл ягаан биш ягаан. Аа за. Энэ дуусаад гэж хэлсэн. Аа за. Дуусаад. Тэр бол нь штэ. Илүү юм бараан хар мар те тийм бор арьстай хүмүүс зүгээр. Warm tone. Энэ гэхдээ айгу тод юм л штэ. Зөөлөн түрхэх юм уу тэд нар? За яг та түрхмээр бол зөөлөн түрхэл үзэл та байлаа. За. Тэгэхээр энэ бүр улаан ацар өнгөлөж байгаа байхгүй тий? Тий, улаан. Таны энэ ч адилхан юм гоо. Тий, тий. Тэгэхээр та одоо ийм л юм байна гэсэн үг шүү дээ. Энэ хайр төгс шидэлтэй. За улаанаар ингээд гоё ингээд нэг судас нь улаанаар гялалцдаг шүү дээ. Тэрэн шиг улаан болгоод л хайчил та. За та өсвөл та одоо ингээд амар ихээр авахгүй за маш бага энэ угаасаа тод гарна. Ингэж авлаа гарн дээр гарга эхлээд бүр бүдгэл заяа. За бүдгэл. Шууд тавьчвал амар тод гарчдээ шүү дээ. Маш хөнгөн, маш хөнгөн. Тэгээд ийшээ миш оруулахгүй. Тэгэхээр өстой жинхэнэ хацар нь улаан зүгч харагдана. За энэ дээр хавьда ингэсгээл тавь. Хацар нь улаан байхаар гоё биш үү? Надад гоё шүү дээ. Тийм үү. За тэгвэл тэгээд гоё шүү дээ. Ингээд гоё улаан бутраад. Тэгвэл ядаж тэрийгээ сайн уусгах заяа тараа ийш тийш бүр ийшээ мишийг оруулах чинь хүмүүс бүр ингээд ингээд тавьдаг л та. Оо энэ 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 ийм мод байна. Ингээд ингээд ингээд. За тэр модыг хийл та тэгвэл. Тэгэл та тэгвэл. Яг энэ хэсэг нь арай жоохон бүдэг. Надад бол жоохон тийм ийм Азийн залуух юм огтод ингэнгүүт амар юм шууд ингээд гудамжинд зүрхэд ингээд ингээд нөгөө нүд ингээд зог тустай юм байна. Тэгэл хүй гэж хард юм байна. За тэгээд за тэгээ нөгөө талд нь энэ ягааныг тавьж үзүүлье л. За. Энэ бол яг нормал хүмүүст зориулсан өнгө. Энэ бол яг нормал юм. Тийм нормал энгийн даруухан хүмүүст. За. Нормал биш. Юмтай. Эгэлгүй хүмүүст, эгэлгүй хүмүүст бол сулдаж байна. За. За энийг ингээд сайхан ингээд. За тэгээ энийг үргэлжлүүлээ гэвэл энтэй ингээд сайхан. Тэг ингээ ягаан те. Улаан нь л гоё байна л та. За юу яач яач ингээд жиглээд нэг жоохон ягаан бол биш ягаан болох чи энийг жоохон ягааруулад ингээд дундуур нь хийчихье. За. За тэгээ хамгийн хэцүү юм нь юу юм уу ер нь? Хөмсөг нүд хоёр юм уу? Хөмсөг үү? Хөмсөг юм уу? Таны хөмсөг угны хятад зах байхгүй л те. Тэгээ хэний хөмсөг хэцүү юм? Их хөмсөгтэй хүмүүсийн хөмсөг хэцүү. Тод хармаар амар их хөмсөмстэй. За. Миний өсгөө болохоор амар юм биш үү? За тэгээ дахиад тод болгочихвол нөгөө хоёлоо пудрнээсээ нэмээд авчих шүү дээ. За. Тэм тод санагдаж байна. Өсөхгүй. Үгүй юу. Өшөө нэмгээч. Яг тэгшимтэй адилхан л байвал болоо. Аа. Жохон тэгшимгүй л болчиход. Харин тэгшимгүй болчиход энэ янз бүрийн өөр өөр өнгийн юм хоёр талд нь ясараад. Тэгээ дахиад яхаар амар зузаарах гал юм те. Тий. За за нэг юм л. За. За одоо хоёул хайлайт аваад ирэх. Ингээл хайлайт дээр нэг асуудал байхгүй. Энэ ямар гал юм бэ те. Хоёр тал нь амар өөр мөр. Энэ харин биш байна. Иймэрхүү жижигхэн бас хэрэгтэй байна. Энэ дотор алгуу тэгэл байгаа бүх юмаа л авчирсан. За энэгээр хоёулаа тавих гэж үзье юу. Энэ мека гэсэн багс их байна. Энийг юугаар нь авсан юм бах та? Тийм энэ оранж чи мека ахгүй угаасаа. Аа, наа. Цэ дээр нусан ч та. Тэгсэн юм байна. За эднэрийг ингээ ер нь бол сайхан холиод хэрэглэждэг. За энэ хоёрыг холлоо. Гаран дээр жоохон Юу тавих вэ? Одоо хайлайтер тавь штт. Хамарны энэ үзүүр дээр. Ийм нарийнхан багсаар уу? Тий. Оо за. Жижигхэн багсаар тавих тусам нарийн гарна. Point гарна гэсэн. За энэ хоёр нүдний голд хамгийн намхан хэсэг дээр ингээд жижигхэн тавь. За. За одоо хоёр нүдний урд. За. Энэ холдоод байна уу? Тулгах уу? Зүүмлэх үү? Байж. Ингээ ингээ байж уу? Тэг. Ингээ энэ авчиг та надад бэр. Миний нөгөө нэг мөнгөөрөө заагаад байгаа юм маань ингээ бичигдээд байгаа юм шүү дээ, тэ. Мөнгөөрөө гिचэл заагаад байгаа юм энэ өнгөө гусаад гэ. Тий. За энэ томоор нь хоёлоо одоо хавцар дээрээ тавья л та. Би 196 subscribe-тай болсон шүү дээ. Би бараг од болох ч юм. Бараг л 100 юу. Бараг л 100. Энийг бичээл шууд 100. Энийг оруулаад 100. Оруулны дээр. Одоо ингээд хүнтэй уулзаал сабадар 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 аль уцаа өдр гэдэл тэгээд л явж байгаа шүү дээ. За одоо энэ газар юугаар асар өнгөлчөөрөө ингээд энэ сага авчих дөө танд хамаагүй гэл. За тэгээд болно шүү дээ. Тий өөр багс маг таагуусаа байхгүй байхгүй юм чи энүүгээр ингээд сага тавьчих. Жаахан бо тавьж болохгүй хэсэг бол бас байна. Тэгэхээр яг энэ дээр хавтаал тавьчих жаа энэ үндэ маш маш хөнгөн тавихыг хүсвэл. За. За ер нь ингээд бүгднээ сайхан холио тавьчих те. За. Тэгтээ гол нь шүргүүлээд шүү заяа. Дөрөв өнгөн чинь. Тий. Наад бол чинь тэгтээ бүгд зөөлөн гаралцтай юм чи те. За тэгээд тэгээд гол заад өгч байгаа. Одоо тэр нүдээ өмсгөө бодоо оруулаа бодоод болно шүү. Тэр чинь ер нь нэлээд хамаг хэцүү нүстэй хөмсөг. Таны нөгөө нэг би таны маскара авлаа хоёлаа. Авсан буруу авсан шүү дээ. Хаана энэ шүү дээ. Үгүй ээ. Авчирсан. Тэгээд бодгонд ч үлдчихнэ. Энэ дотор алгуу. Энэ төлөө да. Өө, байхгүй шүү дээ. Харандаа байна. Авчираагүй юм бах та. Оо, энэ харандаагүй. Энэ бүрст Монголд дээр үед. Тэгээд тэгээс харандаа шүү дээ. Чинээс ягаа амар янзын харандаа өөр хүн болгон байж үлээ. Би нэг юу авчирсан нэг нарийнхан нэг нэг Dior гэсэн юм хөмсөг буддаг юм. А энэ үн. Энүүгээр би зурмар аядтiin. Чи энүүгээр яаж чадах вэ? Энүүгээр ингэж. Чиний буддаг юм чи одоо нөө юу юм уу? Солонгос уу? А наа чи надад байгаа шүү. Наадах за. Наадахаараа. Тий. Яг энэ лөө. Чи авч өгсөн шүү дээ. А за энийг аюу шүү дээ. За. Энийгээ сайхан наад хөмсгөнийхөө үсэндээ хүрг. За. Арсандаа биш. Арсандаа биш хөмсгөнийхөө үсэндээ. Энэ наа. Наа нэгэ сайхан. Үсийг ингээ босгоод заяа. Дээш нь ингээд Босох ус вэ нү? байна. Зөндөө байна. Урд хэсгийг нь ялангуяа дээшээ босго. За. Бусдын бас л дээшээ. Тэгээ хойшлох тусмаа хөвтөөд. Гэт. Тэр баг ингээл болоо дөө. Харандаа мандаа нэр мягам. За одоо хойд хэсгийг нөгөө талын тав өөрөө бат. За. Болцоо. За тэгээд энэ За энэ юмгийг харагдах. Зөөлхөн бор. Маш бага бараан биш үү? А? Бараан байна. Таны өмсгөнд бол бараан. Ямар өнгө? Энэ үзүүрээр нь зураад ингээд энэ хавтгаагаар нь зурдаа. Бараан байна уу? Тийм. Энэ энэ энэс бараан байна уу? Тийм энэ. За тэгвэл энтэй майчлах юу харандаа байхгүй надаа. Тэгэхээр хоёулаа юу яа. Зүгээр нэг иймэрхүү Maybelline-ийн нэг ийм нарийн харандаа гэдэг. Блонд өнгийн харандаа байна. За. Тэнд soft brown өнгө болно. Dark mark бол тийм грей мрей бол бүр тийм юм. Soft brown. Soft brown эсвэл ийм блонди. За. Төгсгөлийн ингээл за нөгөө талаа. Дүүргээл утчих. Хоосны. За зуул руу жоох уул уултай болгоо ачлаа хог. Зүгээр. Зүгээрээ. Аль болох дээд хэсэгт бити өөр доогуур нь л яв. Дуугар нэм шулуун. Нөө хоёр өөр хүн яасан болохоор хоёр өөр болчлоо. Зүгээрээ хоёр өөр өмсөх чинь зүгээр шүү дээ. Ямар ч асуудалгүй. За. Энэ ялгаад юм алга. Энэ доороос харагдаад байна. За наад тал нь амар өргөн, энэ тал нь нарийнхан бол явчлаа, энэ тал нь нарийнхан. Тэгвэл энэнийхээ доогуур нэмчих шүү дээ. За. Дотор хоос харагдаад байна. Дүү. Чи өдөр ямар плантай байгаа? Өнөөдөр одоо бичлэгээр янзлах плантай байна даа. Өглөө нэг хүн ботсон тэгэл. За. Ихтгэхийг хараад байвал угаасаа. Аа за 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 тий ха дахин дахин хараад байвал энэ нь чи юм энэ нь ч тийм гээд нэмж хасаа тэгээ эн чин зөөлөн үг юм чи холоос гайгүй те тод биш юм чин. За. За тэгээд За тэгээд энэ яг урд хэсэг нь энэ чиний хоос харагдаад байвал тэрийг жоохон уусгаж болно. Доод хэсгийг жоохон бүдэг хэсэг чи. Нэр уртаа жоохон тод болгочвол ингээд спонжор ингэж. За одоо за одоо одоо нэг нүдэ бодох уу? Нүдэ бодчих. Нүдэ бодох надад ийм хоёр юм байна. Энэ хоёр байна. Байгаа нь л хоёр өөр байхгүй. Ямар муухай урт хоггүй. За. За ийм ийм натурал браун өнгөнд бүх хүмүүс дуртай байдаг бол би одоо ингээл ийм ягаан ногоонд л дуртай зөө. Энэ болохоор нэг ийм уйтгартай санагдаад байт. Аа. Тий. Гэхдээ ягаан ногоон нь зүгээр саанууд нь л юм байна. Бусдууд нь бол яг л өдөр тутмын юм байна. Матууд нь. Тий. За тэгвэл өөр ямар ийм энэ энэ энэгээр густай амар тод смок болох уу? Смок энтер энэгээр бол хийж болохгүй юм чинь. Наа чи юу вэ? Будсны дээр цэнхэр өнгөөр будсны дээр саагаар нэмж тавина. Энэгээр бол бүтэн бодох боломжгүй. Зүгээр дээр нь өнгө юм. За за тэгвэл өөрөө мэдээл нэг амархан юм заагаад өгөхгүй юу дөө. Тэгэхээр хоёулаа. За одоо тэгэл наад гараад. Тэгэл энэ мүү царай модруул орох юм байна л та. Энэ бүр шинээрээ цаа шинээрээ байдаг шүү те. Жохон бас нэг ганц нэг хүрсэн шүү дээ. Наа чи одоо бараг л 2 жил мэлээ болсон аваад. Хоёулаа нөгөө нэг сургалт хийсэн шүү дээ. Дээр нэг дээр анх. За. Тэр үед л авсан шүү дээ. Тэрнээс хойш тэрнээс дахиад бас нэг ийм надад хүрээд ирсэн байсан. Хоёрыг авсан юм да. Нэг нь авсан байсан чинь нэг нь нөө дүүгийнх руугаа явахдаа нөгөөх чинь энийг ав энийг ав гэ баах юм уу гэсэн чинь дахиад хоёртой болсон байсан шүү дээ. За одоо хамгийн том багс чинь энэ. За. Гол багс чинь энэ. За. Бүдэнгийн нэг сайхан угаачих хэрэгтэй байна та. За. За эднэр арай гайгүй юм уу? За энэ хамгийн ихний хоёр дахь өнгөөрөө аваад гарн дээр ингээд шууд ингээд буржигнасан юм нүрэнд оруулж болох. Аха. За. Тэгэхээр багсандаа сайхан шингээгээд за нүдэ. Энэ гол дээр өстэй яг ийм Жими хажаа батг гарсан шүү дээ. Яг бүр гол дээр нь. Тийм шүү дээ. За энэ ясаагаз энэ ясанд ясаа дагуулаад бодно гэсэн үг. За. Энэ ясаа ингээд яг л нөгөө крем тавьж байгаа юм шиг зайгүй шигүү олон. За. Хитгэн зайтай биш. За. Шигүү. Ясаа дагуулаад шигүү. Тэгээ энэ төгсгөлийн ингэж орхихгүй. Дандаа ингэж төгсгөлийг дандаа дээшээ орхино. За. За, тэгээ яах вэ? Нөгөө талдаа. Тэг. Уртаасаа хойшоо. Нүэд. Наад наадах чинь штэ. Наадахаараа бүсгээ яв. Урдах чи худлаа байна. Тэгээ наадахаараа урагшаага яв да. Арчаад арчаад наад гараа яв. Ой. Болж штэ. Та эсвэл бас ягаан наал будсан ч болно. За. Аа. Аа за. За одоо хоёр дахь өнгө авчих. Энээс тод удмаар байна уу? Тод штэ. Тод уу. За тэгвэл энэний чинь дараа чинь тод өнгө. Буддаг хүн дээр ирчээд ямар будаагүй юм шиг гар марна, будаагүй юм шиг гар яасан natural харагдвал марагдвал гэсэн юм ярихгүй шүү. За одоо энийг илүү жоохон доогуур нь гэсэн үг. Тод өнгө учраас. За. Түрүүнийх шиг тэгэж бүр их дээгүүр нь биш. Доогуур нь ингээ тань төлөө доороо бариад хараарай. Ингээд. Ингээд ингээд энийг бүр амар олон хөнгөн өнгө товшиж ин чинь гоё уусна. За мэ. Яа гэсэн бэ? Аль болох доогуур та дээр хийж. Доор давхрааны дуу. Давхрааны зураасаар. Зөв үү? Та түрүү өмнө аягүй зөв байсан. Ингээд хахаар чинь гарахгүй. Энийг ингээд өг. Аа, чирэх юм байна шүү дээ. Тогшихгүй чирэх юм байна. За. Арай дээр. Арай дээр. За одоо энэ хавтгай ийм. Ямар муухай юм хэрэгэлт юм бэ? За. Одоо нүднийхаа доор одоо арай жижигээр хэрэглэе. За. За энийгээр нэг эхний өнгө аавна. Бас л адилхан эхний өнгө. За нүднийхаа доор энэ сормуусныхаа ургалт руу сормуусныхаа наан бүр энэ цаад энэ цагаан махан дээр хийчих юм бол энэ чинь нойтон болохоор будаг чинь буугаад байна. Энэ наан нь гэт. За. Энэ өмнө нэг өөр саатал юм авсан юм шиг байна. А за ингэн. Энэ тэнэ дээрээ гарга. Доороо гаргачвал бууна. Хандаагаар одоо будаж болно шүү дээ. Цагаан харандаагаар дотор маха будна шүү дээ. Тэгээ шүү дээ. Гэж хаад. Эдэг. Цагаан харандаагаар маха буддаг чи юу нь яаж байгаа лээ? Нилээ том хардуулж шүү дээ. За. За тэгээд Том харж чадтай. нэрэгч том болцсон юм уу? Тэгээ чи. Энийг сайхан ахиухан гаргадаг. За. Нүдээ хар харандаагаар ингэж будах юм бол нүд чи илүү жижиг харагдана. Цагаанаар ингэх юм бол том харагдана. За одоо энэ бор хэсгээр нь яаж болох вэ гэхээр ер нь бол энэ нүднийхаа дээдлийн сормуусны ургалтыг буддаг байхгүй. Гэхдээ та одоо сормуустайгаа юм чинь хоёлаа энэ ч нэг жижигхэн үзүүр гаргачих. За. За. Гэт. За. Контр. Контрны төгсгөл шиг те. Зураас зураад болоо. За. Тэгээд тэнд одоо нэг юм цэвэрлэгээ энэ чинь ингээд кремэндээ жоохон дүрээд эсвэл консилерэндээ дүрж жагаад энүүгээрээ энэнийхээ үзүүрийг ингээд татаад өгөх. Аа за за тэгэхээр нөгөө нэг юм Тийм. юм болгоод аа. Хаялттай бол за та нөгөө талаа нэг хийдэ. Түүний жижигхэн зураас. Энд чи айгу бүдгэн гардаг хог байна. Аа амар муухай бүдүүн доогоор уулзсан уу? Зүгээр одоо наадахыг чи янзлна. Одоо ингэ нэгсэг. Доош хараад энэ энийг л гол нь бодох нь байхгүй. Энийг. Угийн гэсэн үг. Үзүүрлэг бол хаялттай. Бүдгрээд өгнө. Доош харлаа. Энийг. Энийг. За одоо үзүүрийг яах вэ? Төрөний багс хам байна. Нүгээр энэ бүдүүн босон бол ингээл хадгалчихна. Аа за тэгэл дарагдчих юм. За болоо. Болоо. За одоо юу их вэ? Болцсон уу? Одоо доод сормосоо бодож болно. За лай лай. Надад сормостой бодог байхгүй. Би дахиж тийм дэмий юмд дэмий юмд мөнгө өрмөр байна. Сормосны бодог мөдөг. Тийм. За одоо тэгвэл хоёлаа энэнийхээ саад ашиглаад гоё нүдэн дээр саад тавьчихлаа. За. Энэ голдон тавьчих ингээд. Ачуу нөгөө Юу? нүдний чинь багс. Тэг юм баг та. Ингээд Тэгээ нүдний үзүүр дээр ер нь жижигхэн саама тавихаар бол ер нь аль болох хамгийн жижиг багсаа сонгож аваад энэ цагаан авлаа. Нүднийхээ энэ урдаа. Эндээ. За. Яг урдаа. Эндээ ингээд. Нүднийхээ доороо ингэсэн ч болно. Ингээд болоод. За одоо нүрэ бодолцсон юм чи ер нь хайчих үсэн янзлал бол гой хувц өмсөд гарааг өрчгөө. За ингээд ингэсэн ээ. Би гоё машины дээлэр орж гоё машин үзмээр байна. Юм шиг чамаа. Одоо нэг машин хэрэгтэй байна. Гэтэ аим үнэтэй биш мөртлөө нэг юм өдөр болгон унах машин хэрэгтэй байна. Цагаан машинаас салмаар байна. Юм баг багхаа мөнгөөр. За ингээд Багхаа мөнгөөр он залуу шинэвтер машин авмаар байна. Уруулаа тэгэл бодоол дууссан биз дээ. Ямар бодоор бодох юм бол За уруулаа улаанаар гусчих уу тийм ээ юу? арай жоохон зөөлөн зүгээр хаа. Уруул хүрээлэгч гэж нэг ширхэг юм байхгүй байна. Уруу төрөлх чиглэх юм уу? Хэрэглэхгүй байх юм уу? Хэрэглүүл хэрэглэн шүү. За хэрэглэе. Хэрэглүүл яах вэ? Удаан байх лээ. Тэг арай нэг юм хөргөн бэби өнгө байна. Яг энтхийн нэг настай автар эгч нарын хэрэглэдэг яг ягаан. Буцаж байгаа шин настай тэр Одоо энэ өнгө. А за. Яг астрал эгч нарын боддог өнгө. Бэби ягаан юм уу ч доо. Тэгэл одоо дээрээс нь та юугаарч өөр ягаан бодохоор бодох уу? А за надад байгаа нь болохоор дандаа ийм дандаа ийм глосснууд л байна. Голоснууд байна уу? Глосснууд байна. Та шулсан. Өнгө шүлс биш энэ сая глосс. Наа чи хин рэр хин гэдэг Кайли. Кайли аа. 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 За одоо иймэрхүү ороолын бодог бодог нэг ч алга. Жага ягаан дөнгөн гинэ. Одоо яг юм ороолын Өдөр ингийн тутмын. Одоо юм жоохон майт дуу тэгээ жоохон юм удаан өнгөө барьдаг ийм юм нэг ширхэгч За, алга. Энэ хоёрын зургийг аваад ав. Энэ хоёрыг ав. За. Айгүй мохинлог болцсон да. За. За тэгэл одоо нөгөө спрей цацаад өгөх шүү дээ. За спрей цацаа төвжээд өгөх шүү дээ. Чамд гоё нөгөө Dyson чинь юу байгаа шүү дээ нөгөө юу лээ. Үсний сенс. Тэргээр нь үсээ хатарч. Үсээ энэ усанд ороод нойтноор явж байгаа. Ингээд сайхан энийг бол сайхан цацаад өгөх шүү дээ ахиухан. Аа за. Тэгэд ингээд наач бол одоо ерөөсөө тийм зузаан юм шиг биш байгаа дээ. Зүгээр гоостой. Зүгээр одоо ном муул муулаач муул заяа. Зузаан байна тэгсэн байна гэ муул айлаа. Өөрөө танд юу хэрэглээгүй юу үлдчих. Аа. Өөрөө байхгүй дээ тэ. Сурмаас чинь бодчих уу доотлыг. Зэ яах юм бэ? Яах юм шиг зүгт над наа чинь байхгүй. Боддогчгүй угаасаа нэг сормос байдгүй. Үсээ хатаач тэгээд тэгээд болох юм шүү. За нэг юм дутуу шүү нөө. Юу дутуу байна? Мэдгүй. Чамд юу дутуу Дандаа байгаа? л экстра юм хэрэгсээр байгаа нэг юм дутуу. Байж үсээ янзалчаар чи би аяндаа гоё болдго юм байгаа зү. Тий, аяанда цаанаас гоё болдго юм байгаа зү. Аа, би очихгүй мó. Аа, за энэ ч нэ юугаа доо бичлэгэндээ тий. Бичлэгэндээ. Энэ бичлэг бүр 100 биш 200 савтай болохоор харагдсан. 200 цав савтай болохоор царайтай болоо явчихлаа шүү. Аа, Үнгүү хичээл мичээл аваад за үнгүү хичээл зааж өглөө, үнгүү блог хийж өглөө, бүх юмны аа алж байгаа юм шүү. Мэдмээр байвал тэр групп дараа. Аа, Энээс илүү энэ хүртэл л яг үнгүү болж байна. Энээс нарийн юмыг жохон мөнгө төлөө сураарай. Жохон мөнгө 29 мянга. 29 мянга тий. 10 кофе кофе хоёр кофений мөнгө шүү дээ. Монгол улсаар өсчгийн сургалтын сайд юм уу? Аа за. Харин за вайч байхан байгаа тэрхтээ нэг зав зай маань яа гэм бол одоо зум чин гайг үүсчихэд бүгдээрээ хөдөө яваад ирсэн шүү. Чи тийм удаа явах юм уу? Сар 10 10. Чи мейкапын сургалтанд суuna. Боловсролноо жоохон. Мейкаптаа хэн дээр суух юм? Өөдөө дээр суух. Ингэж угаад. Талын халуул хэлээ. Халахгүй. Сүлжээний сан тий. Тэгтээ гоё сан тий. Тэгээ одоо баг тэр нөгөө нэг гоё үйлчил. Энэ одоо энэ бичлэгээ юу яаж болох вэ? Нэг YouTube дээр үзэхдээ хурдын нэмдэг шиг оруулахдаа хурдын нэмж болох уу? Болно шүү дээ. Тэгвэл жоохон юм ингээд нөө нэг юм хийгээд байгаа болохоор амар удаан тий. Тэгэхээр баг зэрэг хурдын нэмж нэмээд яг бүр биш ч гэсэн за нэг Баг зэрэг үү? 1:40 мөч дээр тавьчвал Тэгэж болно. Гэтэ хүмүүс тэгээд өөрсдөө дургу байвал ер нь анх нь жоохон ингээд яг хажууд нь байгаа юм шиг үзмээр байсан хүмүүс байдیں۔ Тийм Тэгээд яг нэг тэгэж үзэх гэхээр нэг хурцсан байхаар жоохон тэнэг байгаа. Тэгээд миний нэг үзэгч айгу тэгээд тийг бичлэг хийдэг байхгүй. Тэгэхээр нэг энэ ямар сонь хурдан ярьдаг юм бэ гэх. Тэр чинь бас нөгөө сонголт байгаа юм чинь. За за за. Зүгээр л оруулах. Би нөө ийм яруу маруу ийм юм болохоор би бүх юмыг ингэж заяа хурцгаж үздэг. Би яг энгийн нормал хурдаар юу ч үзэж чаддаггүй. Ингээ бүр удаад удаад удаацтай хурдан хурдан гүйлгээ гүйлгээд ерөнхий утга ингээс ойлгочих гэнт. Та одоо ингээл зүгээр сууж та эндээс гараад яах юм гүт хийх надад тэрийг ингэ тэмдэглэж бодож байна. Би одоо юу? Би за баяра баяра эмч ороод ирэх гэсэн. Тэднийхээр орж нэг аяг цаа ууж худлаа үнэ ярьчаад би уул нь машин үзье гэж бодсон чи ер нь л оройтчих гот. Тэгэхээр 3-аас өмнө ихгүй юу? 3-аас нөгөө найзыг авахаас өмнө. Найзыг авахаас өмнө нэг ганц 2 моёр гэж амжихгүй нэг ганц машин тест драйв хийгээ. хийгээ. Та ингэж л аяг хөөрхөн юм шиг. Тэгээ тэгээ тэгээ. Гүнжлэг эмгтээлэг юм дээр байсан юм шиг. Одоо нэг яг хин нэгэнтэй яваад ялангуяа юм машин гоё сайн мэддэг хажуунаас ингээд чалчдаг хүнтэй яваад ингээд ингэхээр машин үзэхэр гоё үдэ. Тэгээ наа чин тийм байна, ийм байна, явдал нь ийм байна, тийм байна гэд олон юм жон хийж яхад зүгээр бичлэг хийх гэдгээрээ биш нүү машиныхаа чанар чансааг сайн мууг нь ярих ярихад зүгээр үдэ. Тэгээ энэ ч нэг ингээ юм гоё гоё машин зашаа унаад гоё хувц мувц өмсөд юм гоё очих юм бол ямар ч дилер дээр очиход яан заяа тайлаг унмаар байна гин. А мяа яахтай л бах юм бол цаг ав цаг ав гэд буцаад. Тий. Тэр судалсан. Тий, тий. Тэгээд зүрээр очиад үзсэн байх. Тий, тэгээд өгдөг байхгүй. Тэгээ бас нэг юм бас яагаад вэ? Нөгөө нэг тест драйв хийгээд явчихаар та хизээ авах боломжтой вэ араас залгаад идэх байхгүй. Тэгэхээр слайтай яа. Үгүй яхад анхнаасаа яг би өнөөдөр маргааш авна гээгүй шүү дээ. Зүгээр би ямар машин авахаа ингээд судлаад унж үзэж шүү дээ. Тэгэнгүүт за би ойрд яг авч чадахгүй байна. Нэтрэч гэдэг юм уу тэглэх тэгвэл хизээ боломжтой бай. 3 сарууд хизээ юу гэдэг ингээд ер нь нөгөө нэг энэ авч чадах нэлээд боломжтой хүн байна гэж харах юм бол ер нь араас амар хөөцөлдөд. Тэгэхээр жоохон багасаа өндрүүлэх хэрэгтэй гэсэн үг. Үгүй яг хөө тэгээд нөгөө нэг комисшн авах гэж байгаа болохоор чи хурдан зарах гал тэгж байгаа байхгүй юу? Өнөөдөр та айгу намблаг. Намблаг. Ажаалаг. Багшийн багш багшийн царайн дээр байна уу? Бас нөө бичлэг бичлэг хийж явал би гоё ингээд бүгэлж байгаад гоё юм болсон унмаар байна. Rolls Royce, Ferrari, Mirari унмаар. Галзуу машинууд, галзуу спорт машин. А сайн нөө нэг үсээ янзлж байгаа дууссан ш тэ. Дотор дуусаа. За. Үсээ янзлсан нүрээ нэг өдөр тутмын бодолт хийсэн. Гарлаа гоёлж болохоор байна уу? Болохоор байна уу? Микрофон. Оо, микрофон энд шүү дээ. Энд гэхдээ орчин чимэг болохоор мэггүйсэн ч гайгүй те. Тий, чимээтэй болж болохоор. Баярлаа. Баярлаа. Болно болно болно. Аа за за чи тэгэхээр ингэ болж байна. Дахиад баярлаа. Би баярлаа. Чи биш би баярлаа. Би баярлаа. Өөрийнхөө нэг талыг бодс те. Би араас харлаа. Аа за. Ойроос. Ойроос нэг иймэрхүү. Харагдаж байна. Шар анаал те. Батга битээ оруулаа. Энэ талаас нөгөө надад өнцөг өнцөг хамаагүй хаанаас ч ирсэн хаар аваад. За баярлаа. За баярлаа баярлаа. Уг гарах болоогүй энэ бичлэгээ YouTube дээр хийж байгаа гарна хөөе. YouTube дээр бичлэгээ. Тий. За. За, энэ будагнуудаараа одоо будна гэж найзъя. Найдаа. Зөв будаасаа гэж хүсэж байна. За. Одоо би бас зүгээр гарахгүй, бас хэдэн юм энд байгаа юм байгаа, бүх юм авчирсан чинь дахиад юм нэмж авахар болчлоо. Бас өрөнд ороод гарах нэ гэдэг шиг. Тийм барааны зургийг аваад тэрийг аваарай гэсэн. За, тэгээд багшийнхаа үгэнд ороод авнаа. Одоо бичлэгээ оруулаа. За, бичлэгээ оруулаа. Bye bye.